Хотоор алхах үед дөрвөлжин бетон хананууд, орон муж тутамд орсон одох хүмүүсийн яарсан хөл биднийг хүрээлнэ. Энэ бүхний дунд бидний анхаарал хаашаа ч эрэх завгүй мэт. Гэсэн ч нэгэн агшинд замын хажуу дах мод руу санамсаргүй ширтэхэд л зүрх минь түр амсхийж, тархи минь төрж болтугай дуугүй улж, сэтгэлд нэгэн хөнгөн гэрэл дэлсхийдэг. Тэр модны ногоон өнгө бидэнд зөвхөн тайвшрал төдийгүй амьд байгаль оржсоор байгааг сануулдаг. Тиймээс яагаад өөрсдөө тэр тайвшрлын эх булаг болж болохгүй гэж хашаандаа нэг ч болтугай мод тариарай. Жижигхэн ч байсан ялгааг нь мэдэрнэ. Ургаж буй модтой хамт таны сэтгэл ч ургана. Өдөр бүр навчис нь нэмэгдэж, сүүдрэн дэлж, шувуу жирэгтэй зэрэгцэн танай гэр бүлд ч уужим, амгалан уур амьсгал нэмэгдэнэ. Таны тарьсан ганц мод тэр гудамжинд явж буй хүмүүсийн сэтгэлийг ч бас өөрчилж чадна. Хашаандаа мод тарьцгаая.